Багийн хөгжлийг дэмжих дэд хөтөлбөр. Хөтөлбөрийн үндэслэл. Улсын хэмжээнд засаг захиргааны анхан шатны нэг нэгжид 554 өрх 1185 хүн амд ногдож байгаа бол Орхон аймагт нэг багт дунджаар 1175 өрхийн 4246 хүн амд ногдож байгаа нь улсын дунджаас 2.1 дахин их байгаа маа. Хөтөлбөрийн зорилго. Төрийн үйлчилгээг иргэдэд ойртуулах, шуурхай, чанартай болгох, багийн үйл ажиллагааны чадахыг бэхжүүлэх, баг иргэд хоорондын харилцааг идэвхжүүлэн, иргэдийн эрэлт хүсэлтийг шуурхай шийдвэрлэхэд оршиж байна. Хөтөлбөрийн зорилт. Багийн засаг дарга болон иргэдийн нийтийн хурлын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж, ажиллах нөхцлөөр хангах. Багийн ажлын алба, багийн иргэдийн нийтийн хурлын ажлын байрны нөхцөлийг сайжруулах асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэх. Багуудын ажлын байранд шаардлагатай эд хогшил, техник хэрэгсэл, гарын авлага материалаар хангах. Багуудын соёл хүмүүжил мэдээлэл сурталчилгааны ажил зохион байгуулахад шаардлагатай зарим хөрөнгийг орон нутгийн төсөвт жил бүр тусгах зэрэг ажлууд хэрэгжинэ. Иргэдэд үзүүлэх төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах. Баг бүр төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх, иргэдтэй ажиллах, нутаг дэвсгэрээ хөгжүүлэх талаар хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх. Багийн иргэдийн нийтийн хурал, багийн засаг дарга нар иргэд сонгогчдод тогтмол хугацаанд тайлан тавьж байна. Баг сурчлах нээлттэй өдрөлгийг зохион байгуулах. Багийн иргэдэд төр засны бодлого, нутгийн хурал, захиргааны байгууллагаас гаргасан шийдвэр, бусад мэдээллийг сурталчлах. Бүх багт e-office программыг нэвтрүүлэх, зарим багуудад сүлжээний удирдлага менежментийг турших. Багуудын интернетийн хурдыг нэмэгдүүлж, хүн ам өрхийн бүртгэлийг сайжруулах. Зарим багт өрхийн эрүүл мэндийн төв, цагдаагийн хэсгийн төв, цэцэрлэг, сургууль, эмнэлэг, соёлын төв барих. Дэд бүтцийг сайжруулах асуудлыг хотын ерөнхий төлөвлөгөөний дагуу шат дараатаагаар шийдвэрлүүлэх. Гэр хорооллын багуудад нийтийн тээврийн үйлчилгээний маршрутыг оновчтой болгож, авто зогсоолыг нэмэгдүүлэх. Малчдыг эрүүл мэндийн болон нийгмийн даатгалд хамруулах. Эрүүл мэндийн соёл урлагийн үйлчилгээ явуулах ажлыг зохион байгуулах. Тухайн багт албан ёсны бүртгэлгүй иргэдэд төрийн үйлчилгээ үзүүлэх зэрэг ажлууд хэрэгжинэ. Багт ажиллагчдын мэдлэг чадварыг дээшлүүлэх, тэдний нийгмийн асуудлыг шийдвэрлэх, ажлын хариуцлагыг сайжруулах. Багт ажиллагчдыг чадваржуулах, мэрэгшүүлэгч хэллэр аймгийн төрийн албан хаагчийн сургалтын хөтөлбөр төлөвлөгөөний дагуу богино хугацааны болон давтан сургалтанд хамруулж мэрэгшлийг дээшлүүлэх. Албан хаагчдыг тогтвор суршилтад ажилуулах, бусад аймаг сумдын багуудтай ажлын туршлага солилцох. Багт ажиллагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлэх. Төрийн албан хаагчийн ёс зүй, ажлын сахилгах хариуцлагыг дээшлүүлэх. Багт ажиллагчдын үйлчилгээний стандартыг баталж мөрдүүлэх ажлууд хэрэгжинэ. Багийн үйл ажиллагаанд иргэд байгууллагуудын оролцоог хангах, тэдний эрх ашгийг хамгаалах, иргэдээс гаргасан санал хүсэлтийг шуурхай шийдвэрлэх. Нийгмийн хариуцлагын хүрээнд томоохон аж ахуйн нэгжүүд, төрийн болон төрийн өмчийн байгууллагуудтай багууд гэрээ байгуулж хамтран ажиллах. Иргэдээс гаргасан санал хүсэлтийг судлан эрх хэмжээний хүрээнд шуурхай шийдвэрлэх. Багийн иргэдэд соёл урлагийн үйлчилгээ явуулах нөхцөл боломжийг сайжруулж, үйлчилгээний шинэ менежментээр ашиглах. Өрхийн үйлдвэрлэлийг дэмжиж ажлын байр бий болгох, бизнес эрхлэх хүсэлтэй иргэдэд дэмжлэг үзүүлэх, өрх бүрийг хашаандаа төмс хөсний ногоо, жимс жимсгэн тариалах, хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх, хөдөлгөөн өрнүүлэх ажлууд хэрэгжинэ. Хөтөлбөр хэрэгжих хугацаа 2017-оос 2020 он. Хөтөлбөрийн үр дүнд төрийн үйлчилгээ иргэдэд ойртож, нээлттэй, хүртээмжтэй, шуурхай байдал дээшлж, иргэд хөдөлмөрөө хоршиж, орлогын их үсвэртэй болж ажлын байр нэмэгдэнэ.